За сайн байцгаана уу? Station 3 хоолны нэвтрүүлэгч гэж YouTube channel намайг Тоги гэдэг. Би болохоор дизайнер мэргэжилтэй. Гэхдээ хоол их маш их дуртай. Тэгээ өнөөдрийн хийх хоол болохоор кацу бургер. Кацу бургер гэдэг маань юу вэ гэхээр ерөнхийдөө Японы тонгацу гэдэг хоолыг бургерийн болгож хувиргасан гэсэн. Сиэтлаас гаралтай. Сиэтл яг манай чиг ийм залуучууд өөрсдөө бизнесээ эхлүүлээд тэгээд энэ бизнес нь одоогоор амжилттай явж байгаа. Гэхдээ дэлхийд бас яг тийм айхтар газар аваагүй байгаа. Тэгэхээр хийцгээе. Яг одоо үүнийг хийхэд шаардлагатай материалууд гэхээр сухаар байна, байцаа, mayo, mayonnaise. Тэгээд soy sauce, ketchup, oyster sauce. Энэ одоо юу юм бэ? Энэ юу? Давсалсан үгэрцээ, хар перц, хамгийн сонин wasabi орно. Wasabi-га болохоор mayo-тай холно. Тэгээд талхаа төөстлөхөд юу хэрэгтэй? Масал, сонгон, яншуугаар би яг яах гэж байгаа мэдгүй байна. Гэхдээ яаж исэн тавьчи. Тэгээд bacon бас байгаа. Тэгээд зүгээр юм хуудсан бяслаг. Тэгээд энэ болохоор төмсдөг цуг өгөхөөр юмыг гоё юм болгоно. Тэгээд саримсаа болохоор бас төөстлөхөд ашиглана. Тэгээд помидор. За мах болохоор үхрийн сэрний мах хэрэгтэй. Үхрийн сэрний мах биш юм ахэд гуйны мах ойж болно. Гэхдээ гуйны мах жоохон хатуу байж магадгүй. Гэхдээ сэрний мах бол илүү гоё зөөлөн бөгөөд шүүслэг. Тэгэхээр сэрний махаа маш зөв сонгоод тэгээд машинд дуулах хэрэгтэй. Машинд дуулахдаа 0-оор машинд дуулаарай. Тэгээд гахааны мах бас аавна. Гахааны би болохоор энэ дээр зүгээр шууд pork belly гэдэг одоо гидсний хэсэг юм уу те. Гидсний хэсгийг машинд дуулаад хооронд нь холилдсон байгаа. Тэгэхээр яг илүү одоо төсвөртэй нөгөө нэг consistency сайжирна. Шүүслэг бөгөөд яг бол энэ маань өөрөө кацу бургер гэж байгаа болохоор тонгацу. Тэгээд дөхүүлж байгаа учраас угаасаа бүрж харах учраас шүүс юм алдахгүй байдлыг нь тооцоол гахаа махтай холиул илүү амтны өвдөж гэсэн айтайхан болно. Тэгээд эхэллээ да тий. Тэгээ би өөрөө болохоор мэрэгжлийн тоогооч биш. Тэрийг маш сайн анхаараарай. Би уран бүтээлч хүн. Зүгээр хоолыг бол уран бүтээлч байдлаар л хийх гэж оролдоно. Тэгээд за эхэлцгээе. Махан амтлагтай болохоор хар перц хийж хэрэгтэй. За 2 чимхийг хийж үзье. Тэгтээ энэ арай хитчүү гайгүй юм шиг байна. Тэгэхээр давсасаа хийнэ. Давсаа болохоор бас баг зэрэг хийгээрэй. Яг гэвэл манайд махандаа soy sauce хийж байгаа. Soy sauce ч өөрөө давстай байгаа болохоор баг зэрэг жоохон хэсэглэн амт оруулна. Soy sauce хийцэн. Тэгээд сонгон, ногоон сонгоноос spring onion. Хэрчгтэй зүгээр юм зүгээр л юу ачаа. Жижиглээд хэрчсэн дээр юм шиг байна. Камерын өмнө яг анх удаа хийж болохоор жоохон. Энэ болохоор яншуу. Яншууга бас хийчээ. Гэтэ яншуу яг би кацу бургерийн яг үнэхээр яг зүгээр бодит үннээ хэлэхэд бол би бол видео үзсэн. Видео үзэхэд маань юу байсан бэ гэхээр мань хүний амтлагаа нь болохоор ерөнхийдөө зүгээр bean paste одоо пейстээр амталсан байсан. Гэхдээ тэр надад бол үнэхээр таалагдаагүй. Яг тэгвэл маш хэсэглэн болж магадгүй. Тэгэхээр энэ болохоор усаа хийж байгаа. Тэгээд гараараа л хусан дөө зүгээр гэртээ хүмүүст л хийж өгч байгаа ч тийм ээ. Тэгээд жоохон базаад үгүй. Тэгээ хамгийн гол нь мах амтлахт хамгийн гол юм юу гэдэг вэ гэхээр хүмүүс бас магадгүй шижгэлж магадгүй. Гэхдээ махад хүүгээр намтал сурах хэрэгтэй. Яг хөө пэйж байгуул пэйжент хийгээд нэг хэдэн секунд болгоод хальт юу очтой амталчих болтой юм. Гэхдээ миний хувьд болохоор хамаагүй маш жижигхэн ингээ барьж байгаа. Зүгээр тий. Гэхдээ яг энийг буцааж ерөнхийдөө хийдیں۔ Гэхдээ яг хүмүүс харж байгаа юм чаас. Гараа дими тий. Oh shit. Өндгөө хийх юмарцсан байна. Жохон барьцалдуулахын тулд жохон өндөг хийчээ. Өндөг маань энэ байна. Жохон заван байж магадгүй. Гэхдээ аль болох цэвэрхэн байхыг хичээнэ. Нэг өндөг энд бараг болчих واخа.
Тэгээд кацу бүргэрийг анх яаж идчихсэн бэ гэхээр саяхан би Сиэтл явчаад ирсэн. Тэгээд кацу бүргэрийн салбар дээр нь очиж идсэн. Амталж үзсэн. Таалагдсан. Гэхдээ баг зэрэг нөгөө одоо жишээ нь би тухайн үед нөгөө нэг жингийн жоохон юу хэцүү байсан болохоор дайет майт хийх гэж оролдож исэн болохоор жоохон яг дайет хийх гэж байгаа ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар турах зорилготой хүмүүст бол энэ хоол бол эхний ээлжинд бол нэг айхтар зориулагдаагүй зүгээр ямар нэгэн байдлаар өөрийгөө мялах ч юм уу зүгээр хоолнд дуртай хүмүүс идэхэд бол тэгэхээр гоё. За одоо маха амталцсан. Одоо цохиод ерөнхийдөө яг бүргэрт бэлэн болгоно гэсэн үг. Энэ болохоор зүгээр нөгөө нарийн боовны цаас. Гэхдээ яг зүгээр наалтахаас л хамгаалж байгаа хгүй. Нэг шаардлагатай зүйл бол биш. Тэгэхээр махыг ингийн тул жоох ингээд цохидог байгаа. Хайрыг агааргүй болгож байгаа мó яаж байгаа мэдгүй манай ээж л ингэдэг байсан. Өөрийнхөө мах хийсэн ч котлет хийсэн ч гэсэн. Тийм одоо ч гэсэн цогтъё. Аа цогтъё нөө. Манай ээж л цогтъё. Аа цогтъё ч гэж. Энэ бол сайхан л та. Тэгээ ингээд гоё дараад үгүй те. Энэ холдуулж агаар ингээ. За тэгээд бургер пари маань нэг иймэрхүү байх болох хаа. Энд чи өөрөө болоод эхлэхээр бас жоохон агшилт өгнө. Бондоож эхэлнэ. Тэгэхээр нэг иймэрхүү байхад бол тавьчих واخа. Тэгэхээр манай ээж бол тоогооч хүн л те. Яг хоо ээжээсээ сурсан юм бол үнэхээр байхгүй. Манай ээж бол багаас надад баг хоол хийж өгөөгүй. Яг тэгвэл өөрөө ажил дээр өдөржингөө хоол хийчихэд чамд дахиж хоол хийж өгнө гэж хаашаарсан юм байдгийг гэж хэлдэг байсан. Чи тэгээд боолно гэсэн. Тэгээд өөрөө өөрийгөө л болгож байгаа юм л та. Тэгэл хөрхий. Тэгэл 960-ын тэгвэл миний ерөөсөө идэж өссөн хоол чи ерөөсөө л будаатай урахгүй. Өөрөө өөртөө зориулж хийдэг хоол. Машинцсан махаа хуурна, сонгон хийн, сормис хийн. Тэгэл нэг өндөх луун холиол, тэгэл будаагаа агшаагаад будаатайгаа холиол идчихдэг тийм хоол бас. Үнэхээр бас хитнүүдийн л иддэг хоол л доо. За энэ гурыг ингээ орхий. За ингээд ерөнхийдөө энийг тэгээ төр ингээд юу ачи хөлдөөгчөндөө нэг 5-10 минут хийгээ жоохон бижүүлчүүл бас их зүгээр. Дараа нь бүрх учраас хачирнд юу авах вэ гэхээр байцаа орно. Яг одоо нөгөө тонгацу шиг. Байцаагаа маш нарийнхнаар хэрчин. За гамбан солигдсон яа тэгвэл нөгөөх маань гулгасан. Хоёрдугаарт нимхэн байна чулуун дээр цохиод хэцүү л та. За шууд энийг авсъя. За нарийнхан аль болох нарийнхан байгуул илүү гоё. Яа тэгвэл чи өөрөө идэх учраас. Өөрөө идэх учраас гоё нарийнхан бөгөөд мухаа том байцаа ам руу оруулсан онцгой л те. Энийг бол нарийнхан ирчдэг. Манай ээж л энийг ононд ажилладаг байсан. Тэгээ ийм байцаа ирчихдэг их мэрэгжлийн, байцааны салаад хийхдээ их мэрэгжлийн ингээл надад их өнгөртэй. Би бол хажууд нь бол хүүхдийн тоглоом шиг юм хийж ин л та яах. Хамаагүй. Туана юм ярил л та. Намайг ганцаар дуулж итрээ. Энд амар хэцүү гэрэл мэрлний өөдөөс хэцүү байдалд орж ирсэн. За тэгээд байцаагаа аль болох гоё нарийнхан ирчин. Яг тэгвэл энийг бүргэртэй өгчөөс бүргэртэйгээ угаасаа тэр чинь талхан өөрөө байгаа хуурай. Тэгэхээр энэ нь бас бүдүүн зузаан байгуулах их аманда бас их онцгой л дээ. Энд гэхдээ бас их нарийн яаж утсангүй яах вэ? Зүгээр яг туанад бол болно. Туана. Туана марк хоёрт бол яах вэ? Яах вэ юу? Туана марк хоёрт бол тоогооч юм да яах. За одоо соус гэж ерөнхийдөө бургерээ амтлах юм хийж эхэлнэ. Тэгэхээр васабиг их хийж болохгүй. Их хийх юм бол тэр бургерийн ч юм уу амт дутахгүй болно. Тэгэхээр васаби болохоор васаби мэйо хийж байгаа. Баг зэргийн маань үзэн дээр баг зэргийн маань үзэн дээр баг зэргийн юу васаби ямар ч маань үзсэн болно. Тийм сайн хутгаад. Тэгээ өөрөө бас амталж үзэх хэрэгтэй. Энэ бүр үнэхээр бас амтны үед эвгүй болсон байж.
За болж байна. Зүгээр яг болж байна. Гэхдээ нэг васабигийн жоохон нэмчүүл яг бол хоёр өөлөх юм болов. Хоёр өөлж магадгүй. Гэхдээ яг хамаагүй жоохон нэмчихэл л дээ, тийм. Японд байсан хүмүүс энэ өрөөнд байна. Васабиг бол ерөнхийдөө мэдж байгаа. Би сая юугаа савхаа арчсан шүү. Өөрөө долоочод. За ингээд майнууц нь болчлоо шүү. За энэ ингээд майо. За дараагийнх нь болохоор юу шүү? Кетчуп. Тэгээд баг зэрэг oyster sauce. Энд ихтэй жоохон юу байгаа. Oyster sauce кетчупын дээр жоохон нэмж өгөөд дараагийн соус. Юмнуудаа чи хаана? Би өглөө Меркури орчод ирсэн. Меркури ороод. Меркури бүх газар л байгаа дөө. Soy sauce, oyster sauce бол oyster sauce-ыг бол хаанаас л авах. Асуудал. Одоо бол угаасаа яг нэг тийм. Угаасаа маний тийм хийж байгаа юм бол Монголд байхгүй юмар бол хийхгүй. Яг тэгвэл зүгээр л байгаа юмнуудаа л өөрсдөө нийлүүлээл. Тийм гэсэн үг л дээ, тий? Гоё. Янзтай. Гэсгээд болгочноо. За ингээд соус нь бол ерөнхийдөө ингээд болж байна. Гэхдээ энэ дээр жоохон marine хийх хэрэгтэй. Чихэр одоо хэрэгтэй. Нэг өглөө очиж ээжийнхээ ажиллаас гисэн. Marine гэдэг маань одоо сахарын Японы нэг юм. Сахартай л юм ба. За энэ баг. За ингээд баг болсон. За ингээд энийг ийшээ тавьчих. Дараагийн ээлж маань юу вэ гэхээр шууд тавьчих. За помидор гоё. Бүргэрэн дээр тавих помидор. Бас их зузаан байгуул бас их муухай болд юм уу яа мэдгүй байна. Зүгээр их. Гэхдээ нарийнх ирчиж би бол сонгоно бас ирчижээ те. Энд харагдаж байна уу? Марга. Үзүүр нь бол нэг онц шүү муухай мэн. Яг нэг нь ингээд. За, окей. Бараг сонгон болох хаа. Айгүйх англи үг мөг хэрглэж явах юм бол уучлаарай. Яа маягтай болгооч юу тийм. Маягтай баачгүй амар англиар ярьж мараад. Би нэг англи хэлмэлтэй биш ээ зүгээр л. Зүгээр мод гэдэг хэвгүй. Мод уу. Англи хэлтэй юм шиг харагдана гэдэг ч бас нэг өөр шүү дээ. Юу маань? Дасус өгөрцөө. Энд байж г. За тэгээ одоо маха бүрэн төмсөө шарна. Тэгээд талхаа одоо жишээ нь нэг талаас нь жоохон шарж өгвөл илүү зүгээр төвсдөлнө. Тэгэл ерөнхийдөө юмнуудаа дээрээс нь давхарлж тавиал ер нь болж байгаа юм да. Маха одоо бүрий өндөг хэрэгтэй. Сухаар байгаа. Сухаар дээр өндгөө баг зэрэг утгаад тэгээд маха бүрээд шарахад бэлтэнэ. За, окей. Маха хөргснөөс гаргана. За, мах маань. Энэ бас боломжтой шүү те. Нэх муугүй. Тэгээд бүрнэ. Сухаар. Зүгээр сухаар. Яг нөгөө тонгоцны юу байж болно. Гэхдээ энэ нөгөө нэг тэр маань машинцсан мах яаж байгаа болохоор жоохон котлет биш болохоор юу яах ботрох нөгөө нэг уух магадaltaй. Яг энэ нарай дээр үж магадгүй гэж би бодсон. Энэ болохоор Япон биш, Герман сухаар. Гэтэ зүгээр ямар сухаар гэж болно дөө. Нөгөө солонгос дахианы сухаар мохоор байсан ч болно. Асуудал. За, ингэсгээд тавьчих. За явах бай зүгээр. Гэтэ нэг юм дүрэн байдیں۔ Нэг талаараа маха аваад нөгөөтгөрөө ингэж дүрээд энүүгээрээ юу адаг нэг тийм дүрэн байдیں۔ Би бол одоо бүр завартчихлаа. Гэтэ. За одоо маха шарыг. Энэ бол зүгээр 9-ийн тос шүү. Яг л одоо хуушуур шарахтай л адилхан. Энэ тосондоо дараа нь бүгдээрээ бас юугаа яачин. Төмсөө шарна.
Тэгэхээр магадгүй түлэгдэж энэ тэрэ болох гээд байх юм бол ямар арга хэмжээ авах хэрэгтэй вэ гэхээр эргүүлэх хэрэгтэй. Түүхий байгаа ч бас зэрэг хугацаа авах. Галаа бас маш юу н баг зэрэг байхгүй бол нөгөө гадна тал маань хайрс маань гоё болчиход байдаг хамгийн гол нь доторх тал маань болохгүй байх магадлал их өндөртэй. Тийм болохоор боломж. Дотор талын босныг нь тэгээд ерөнхийдөө шүүс гадагшчихна. Яг үүндээ би бол дотор талын яаж болсон эсхийг мэдхээ бас яг үнэхээр өөрөө ч сайн мэдэхгүй байна. Тэ яг хоо. Мэдрэмж хамаа гол мэдрэмж багтаа. Яг мэдрэн шүү дээ. Шүү дээ. За энэ одоо жоохон харлаад нэлээ эвгүүрч эхэлж байгаас тэ. Тэгэхээр түр аваад амраач. Тэгээ эн чинь өөрөө халуундаа өөрөө болдог байхгүй. Тэгээ тэр хугацаанд нь юу вэ гэхээр дараагийнхаа хийчихье те. Гуруулаа байгаа. 3 бүр байна. Тэгээ яг үүндээ би бол нэгийг хийн гэж тооцоосон. Ах байснасаа илүү бараг юм юу ачаа. Жижигсэн баа. За энэ тэнд нь оруулчих. Жижигсэж байгаа. Яадаг бол өөрийнхөө дотор байгаа шүүс юуг алдчихж байгаа учраас дэлхийг эзлээд байна. Яг дэлхийг эзэлж мэслэн тийм галзуурхан цаашаа зөвөр ерөнхийдөө хүмүүс мэддэг болох хаа. Одоо жишээ нь саяхныг хүртэл ч бараг сүши нэг айхтар байгаагүй шүү дээ. Нэг айхтар лагмаг байгаагүй. Тэгээд Америкт ч юм уу баруун дээрээс нэг тийм байгаагүй. Тэгээд сүүлийн хэдэн жилээр ерөнхийдөө эрүүл хоол мол гэдэг утгаараа сүши интерчээс амар газар аваад байгаа байхгүй. Тэгэхээр би бас бодсон юм. Магадгүй хэдэн жил энэ хоолоос яг угаасаа Япон тэгээд нөгөө нэг гарлын ойлгомжтой болохоор. Япончууд ч тэгээ юм болгоно л брэнд болчихсон шүү дээ. Нөгөө шүүс нь гадагшиж байгаа болохоор ийм юм гарах нь ойлгомжтой л доо. Тэгээд юм байхгүй болчихсон юм. Энэ шүүс нь авчихсан болохоор гарах болчихсон юм. Тэгээ шүүс нь багасаад ер нь өнгөн ч гэсэн хувраад эхэлж байгаа шүү дээ, тийм. За одоо болохоор бейкнээ шарна. Бейкнээ болохоор ямар нэгэн тосмос шаардлагагүй. Шууд хайрлын тогон дээр байршуулаад. Тэгээд шарна да. Тэгээд бейкинг жоохон шарахтаад гоё юу ячи бүгдээрээ. Жоохон гоё. Шаржигнуур crisp оруулаад тэгээд хамгийн миний хийх гэж одоо нөгөө хамгийн сонин юм нөгөө нэг гоё гэж боддог юм хүмүүс яг юу гэж бодох юм бэ? Юу гэхээр бейкны шарсан тос гардаг байхгүй юу угаасаа юм чаа. Шарсан тосон дээрээсээ шууд энэ бүргэрийнхаа талхыг шууд жоохон маасал тэгээд саримстай амт оруулаад шарчтай. Тэгэхээр яг илүү сонирхолтой гоё. Бүргэрийн талх маань ч гэсэн өөрөө гоё. Яг шарахгүй ч гэж бодлоо ш тамаагүй ш зүгээр чанарын надад болохоор шарцсан зүгээр байдیں۔ Нэг жоохон нэг юм шарчгансан ам. Тэгээ өөрөө талх чи өөрөө дангаараа ч гэсэн өөрөө гоё амттай болчихно гэсэн үгтэй шарцсан талх шараагүй талх хоёрын ялгаа ямар байдаг лээ тий. За төмсөө альтрон бол шарцсан байгаа. Төмс бол нэг шарахыг бол ойлгомжтой шүү дээ. Бараг хүн болгоно л төмс шарч чадах байлгүй дээ. Альтроны одоо жишээ нөгөө нэг шарсан тосондоо эхлээд төмсөө шарчаа дараа нь маха шарах юм бол илүү бас
логикийн хувьд зөв байсан юм байна. Гэтэ би бол эсрэгээр нь хийсэн. Таад бол бити тэгээрээ. Яа одоо гэсэн чинь нөгөө махны шүүс орчиж байгаа болохоор жоохон төмс маань жоохон онцгой болох магадaltaй болцсон байсан л та. За ерөнхийдөө нэг иймэрхүү байхт болох хаа crisp нэг юм шаржигнуур нь. Тэ? Иймэрхүү. Окей. Тэгээд үсэг авчаа. Тэгээ энэ тос маань өөрөө ингээд гахааны тос нөгөө нэг бейкны тос маань өөрөө гараад ирсэн байгаа. Тэр энэ дээр нь баг зэргийн маш баг зэргийн юу хийч, масл хийч. Тэгээд сарамсаа хийч. Тэгээд талхаа. Талхаа гоё төгслөнө. Тэгээд яг мэрэгжлийн тоогооч могооч биш болохоор бас магадгүй зарим нэг юм дээр алдчихэж магадгүй. Яг л зөвхөн сонирхолтой л хүн хийж болохоор. Тэгээд яг би бургерийн талхыг зөвхөн ихэвчлэн дотор талаар нь шаардیں۔ Гэхдээ миний хувьд болохоор энэ удаа яамаар байна вэ гэхээр би хоёр талаар нь шаардیں۔ Доотлын нь бол bottom хамгийн доотлын талыг бол шаардлахгүй зүгээр энийг дахиад энэ талаар нь гэж. За. Ингээл болчихно да. Тэр энэ гоё уустай ингээд жоохон caramelized юу жоохон юм шаргалтай төрөхөр. За окей. Ерөнхийдөө бэлтцүүд бүгд бэлэн болсон. Шаардлагатай гэсэн бүх юмаа бэлдээд бүгдээрээ дуусгацгаасан. Одоо юу вэ гэхээр порцлох. Одоо бүгдээрээ яг идэхэд бэлэн болох хэвээр. Эхлээд талхаа шууд тавглаад порцлоод эхэлчихэд талхаа тавьчих. Талхан дээрээ wasabi соёв нөгөө соус. Wasabiтай мэйого. Баг зэргийг тавьж өгнө. Түрхэж өгнө. Тэгээд юу гэ? Помидоро. Өгөрцгийг давссан өгөрцгийгөө. За тэгээд нөгөө нэг пари сирээ тавьж өгнө. Гэтэ яг сирийг хайлуулвал зүгээр. Гэтэ хайлуулахгүй байсан ч явж ялгаагүй дээ зүгээр. Тэгээд bacon нөгөө юм crisp. Миний нөгөө нэг шаржинсан гэдэг очиж юусэн. Тэгээд нөгөө кетчуптай соус би найрууладсан. Одоо бараг л тонгоцу соус хийж болно. Тэгэхээр тонгоцу соус миний хувьд шаардлагагүй. Ийм хийцэн байгаа өөрөө соус. Тэгээд байцаа. Байцаа гэхдээ би үнэхээр яг юу яаж чадсангүй. Хүссэн шигээ яг тийм гоё нарийнхан хийж чадсангүй. Гэхдээ яг хоо зүгээр. Окей. Тэгээд дахиад нөгөө хүлцсэн соусаа дээр нь жоохон тавиад өгье. Гэ манай бургер. Кацу бургер. Ой, бэжарэ. No. Сонгоно юу гэн? Сонгоно. За, ингээ болцсон. Нэг төр ингээ унчихгүй хонд бол ингэж иж гоё ярагч юм те. За. Тэгээд төмөс энд төмөс орж ирнэ. Төмсөө би яаж амталсан бэ гэхээр юу байгаа? Зүгээр french fries. Тэгээд энэний онцлог маань юу вэ гэхээр би жоохон юм швед хийж байгаа. Далайн байцаа хийчихэж байгаа. Дээрээс. Тэгэхээр яг жоохон нэг юм Аз те амт манттай. Эндээс paprika. Гой өнгө оруулж өгье бас. Жоохон paprika цацаад. Тэгээд мэдээж давс хэрэгтэй. Like salt bay энэ шиг те. Тэгээд нэг хийч. Окей. Яг вэ зүгээр. Тэгээ жоохон нэг юм эмфасиз оруулахын тулд нэг ингэж эсвэл те. Жоохон нэг соно. Ягт те. Тэгээ жоо харпэрч ингэж чи. Voila. Болчлоо. Окей. Кацу бургер боллоо, дууслаа. Яд ч гэсэн ард нь гарлаа. Манх удаа хийж үзлээ. Гэхдээ амжилттай болсон байх гэж бодож байна. Өнөөдрийн дугаар болохоор кацу бургер байлаа. Тэгээд дараагийн
episode дараагийн дугаар хүртэл баяртай.